За, үргэлжлүүлээ, тэгээд дахиад биччихээ мэдээ. Энэ ямар юм гинөө? Уулын цэцэг олон боловч улаан сарнай ховор юм шүү. Өнгийн цэцэг олон боловч үнэн сэтгэл ховор юм шүү. Голын загас олон боловч зүрхний чимээ нь ганц юм шүү. Тэнгэрийн одод тэмэн боловч тэмүүлэг сэтгэл нь чам руу шиг, энэ ёстой арай гоё гэж. За, энэ ямар юм гинөө? 2 2-ын 4 гэдэгт итэг, хорвоо ди 50 гэдэгт итэг, нор торвоо уудам гэдэгт итэг, номч гिचгээ энэ нөө кинон дээр гардаг юу шүү дээ. Найрлал гэдэг юм уу яа юм. Энэ хэрэггүй, энэ уулын цэцэг нь хэрэгтэй болно ш мэдээ. Чи гар тавьчих гэж нам яг күнэ гар нам шивэртдэг жах юм. Йоо, шүлэг уншчихсан чинь нам гар квэлрээд ан цангаад байна. За, чи гэртээ харж байгаад сууч хийдөө. Биш, гол нь чи нөгөө нэг юу яачих мэдээ. Ноднин жил орсон күрэл тулгынхаа хайрын мөртүүдийг энэ дээрээ оруулаад өгчихөд яг болж байна мэдээ. За. Манай энэст арай гоё шүлэг бичиж байгаа биз. Хүнээ эмсцэн сэтгэлийг хайлахаар арай гоё шүлэг бичдэг штэ. Тэгсэн мөртлөө чамд хайртай. Чи надад болж гисэн. Гурвалжин дээр чи шок хэвтэй юм болж байна. Хөөрхөн. За, би чамаар дахиад захиа бичүүлж магадгүй болно ш мэдээ. Цэги байна үстэй. Байна. Цэг энэ дээр чи ганцыг авчих. Тэг тэг, бүгдийг ав. Хэрэггүй, ганцыг авчихсан мэдээ. Баярлалаа. За, чи дээ бичээд бай мэдээ. Буянаа. Цэги. Цээлийн цагаан цэги. Цэцгэнд төөрсөн эрвээхэй. Цэрвэж бодсон бодол. Цэнгэлд ташуурсан бялзуухай. Гала цэги ганцхан галин дэвий цэги.